За үргэлжлээх хөхний амлын гэрээ Монголын үндэсний нийтлетний телевизэн Монголын мэдээ сувгийн тань тайлбар хөтөлбөр эхэлж байна. За хөтөлбөрийн эхэнд шүүхийн шинтгэлтэй холбогдох асуудлаар тайлбар хүргээ. За Монгол Улсын Ерөнхийлөгчийн Тамгын Газрын удирдлаг өнөөдөр хэвдлийн баг хурл хийсэн. За энэ хурлын үеэр одоо Монгол Улсын Ерөнхийлөгчийн шүүхийн салбарт баримтлаж байгаа байр суурийг илэрхийлээд байгаа. За ерөнхийлөгчийн хөвдөл одоо шүүхийн шинтгэлтэй холбогдох байр суурь хэвээр байгаа гэсэн одоо мэдгэл хийж байна. За ер нь бол одоо улсын хурлаа өнцөө хөлд нэмэлт өөрчлөлт оруулж байсан. Өнцөө хөлийн нэмэлт өөрчлөлтийн дагуу шүүхийн тухай хуулийг шинчлэх найруулсан. За мөн авилгайн тухай хуульд улсын хурл холбогдох нэмэлт өөрчлөлтөө оруулсан. За ту заалтуудын талараа өмнөх ерөнхийлөгчид үндсэн үеийн цэцэд бас хол өндөх хүсэлтүүдийг гаргаж ойсон асуудал бас хол өгдох шатанд яригдж байгаа үргэлжлэн одоо цаашид яригдна хол өгдох шийдвэрүүд гарна гэсэн чиглэлтэй байгаа. За тухайн хүсэлтүүдийг буцаан татаж авж байгаа гэдэг энэ удаагийн шинээр томлөгцсөн ерөнхийлөгч мидэгдээд байна. За ингэснээр одоо шүүхрийн шинтгэлийг цаашид үргэлжлүүлөх хуулиар хийсэн шинээр бүрдүүлсэн орчны хэрэгжүүлэх боломж үрдэн гэсэн байр суурьнас төрийн тэргүүн андаж байгаа юм а. За хөтөлбөрөө зочны ярилцлагаар үргэлжлүүле. За ярилцлагад Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Содватар оролцож байна. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд энэ удаа өмнөх ерөнхийлөгчийн өнцөө үлийн цэсэд өгч байсан хүсэлтүүдийг буцаан татаж авснаар ямар шин нөхцөл байдал үүсэж байна гэх зэгүү хүсэлтийг татаж авах бодит шалтгаан үндэслэл байна уу? Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч өнөөдөр өмнөх одоо нийгмилэгч институтээс монгол улсын үндсүүлийн төсөлд хандаад байсан хоёрч одоо хүсэлтийн бүхэлтэн татгалцаж байгаа. Хоёр mm -hmm. хүсэлтэс. Mm -hmm. Нэг эсний шүүхийн нийргийн зөвлийг бүрдүүлдик. За шүүгчд хариуцлага тооцдог механизмуудыг бид нар шүүхийн тухайн шинэ хууланд энэ 1.15-т оруулсан. За энэ оруулсан өөрчлөлтийг бол үндсөөлж ирдсэн байна гэж. За нөгөө нэг нь бол авлигатоо тэмцэх газрын даргыг ерөнхий сайд санал болгоод улсын хурал 6 жилээр томилдог ийм шин тогтолтойд орул яг өнгөрсөн оны 12 сард бас батлагдсан хул. За энэ хул бас өмнө нь үлдчихсэн байнаа гэж өмнөх ерөнхий төв институтээс үзэж зисэд хандаад хэсэ. Тэгээд энэ одоо зисэд хандсан байсан энэ хүсэлтүүдээс бүгдээ татгалзаж байгаа хэрэгсүү а 3 хүсэлтүүдийн бас тодорхой хэсгийг Улсын хурлын төвшинд авч үзэж хэлэлцэж байсан шүү дээ. Холдох шийдвэр эцэлэн гараагүй гэсэн гоо. Тэгэхээр Үндсэн хуулийн зэцэд очоод Үндсэн хуулийн зэц тухайлш шүүхийн хуйлаар бол дунд суудлын хуралдаанаа хийгээд энэ нь Үндсэн хуулийг өрчсөн байна гэж үзээд Улсын хурлд хандсан байсан. За Улсын хурлын нэгдсэн хуралдаанаар авч үзээд энэ нь л одоо Үндсэн хуулийг өрчөөгөө байна. Үндсэн хуулийн дунд суудлын тогтоол хүлээж авахгүй гэж буцаасан. Тэгэхээр одоо ямар боцтор явжсэн бэ гэхээр үндсэн хуулийн зэцийн их суудлын хуралдаан зарлагдаж явж байгаа. Тэгмээс чраас бид нэр энэ үндсэн хуулийн зэц маргын хэн шийдвэрлэх тухай хуулийг заасан холбогдох заалтууд үндсэн хуулийн холбогдох заалтууд байремтлаад манай ерөнхилэгч бол энэ одоо зэцд гаргасан байсан өмнөх үслтээс бүрэн татгалцаж байгаа. За ингэснээр ямар байдал үүсэж гэнэ вэ гэхээр а өнгөрсөн 2019 онд Монгол улсад үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт хийгдсэн. Энэ нэмэлт өөрчлөлтөд mm -hmm. хийгдэхэд хамгийн том одоо яригцэн төрөлсөд шүүхийн шүүх хэрх мэдлийг хараат бос болгох. Ер нь шүүхийн хэрх мэдэл тодорхой одоо улс төрийн нөлөө орж байна. Тодорхой алам тушаалтны нөлөө орж байгаа гэж ард түмний шүмжлэл машин дөр mm байгаа. -hmm. Тэгэхээр энэ тийм учраас бид нэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийхтэй шүүхийн ерөнхий зөвлөлөлд үдиг байгуулъя. Мм. Одоо бол ажиллаж байгаа тэр шүүхийн ерөнхий зөвлнөл одоо ерөнхийлөгч шууд шүүхийн тэр зөвлийн гишүүдийг томилдог явдаг. Одоогийн төгтөлцөн бол. Энийг болиа. Аа шүүхийн ерөнхий зөвлөл 10 гишүнтэй байна. 5 шүүгч дундаас томилно. 5 шүүгч бос. 5 гишүүн гарна. Тэр 5 нь бол Улсын хурл томилдог балио. Мм. Инснээрөө бол шүүгч нөгөө хуульч эрх зүүчтээс дундаас шүүгч нарыг сонгон шалруулж авдаг. Шүүгч нарыг одоо а сонгож шалгуулдаг энэ шүүхийн зах зөрөөний байгуулга болох шүүхийн ерөнхий зөвлөлийг байгуулахад ерөнхийлөгч оролцоо байхгүй mm -hmm. болно гэсэн үг. Нэг зүйнө mm энэ ихээсэ татгалзаж -hmm. дээ гэсэн үг. Инснээрээ бол шүүхийг байгуулахаас өглөөд одоо бол юу гэж бод вэ гэхээр одоогийн ерөнхийлөгчнөр ямар байна гэхээр шүүхийг ерөнхий зөвлөлийн өөрөө байгуулдаг. Тэр өөрөө байгуулсан ерөнхий зөвлөлөөр шүүгчнэр хулц тундаас шүүгчнэрийг сонгож шалгуулдаг. Тэгээд өөрөө тэрийг томилдог. Зайл гаргаад. Тэсиний ха дараа тэр шүүгчнэрд өөрөө хари өөрийн төлөөлөл өсцөн оромо хариуцлагатай оцтойг тогтолцоол өнөөдөр байг юм. Тэгм учраас шүүхэл үндсэндээ ерөнхийлөгчийн одоо бүрэн ерхэт хамаарсан ерөнхийлөгч энд одоо улс төрийн агуулгатай хараат бус байдлыг алдагж зайна гэж маш олон хүмүүс ярьдаг. Тэгм учраас бид нар энэ үндсэн хөлд хийсэн нэмэлт өөрчлөлт шүүхийн тухайн хуулийн шинжилсэн найруулгаар орулсан энэ шинжилгээ шаашд үргэлжлүүлээ. Тэгм учраас одоо энэс шаашвал шүүхийн шүүх хуульч шүүгччид сонгон шалгуулж авдаг сүүгчдийг тэр сонголтлоорулд авдаг заргааны байгууллагыг шүүхийн ерөнхий зөвлөл нь ерөнхийлөгч оронцаа байхгүйгээр их хурлаар сонгогдсон 5 хүн шүүгчдийн дундаас сонгогдсон 5 хүн боёо 10 хүн суугаад энэ хүнийг бол шүүгч болгоё гэдэг саналаа гаргадаг болно гэсэн. Аа шүүгчнэр янз бүрийн ёсцөн алдаа гаргаад байвал сахилгын хорогоор авч хилцдэг ус. Тэр сахилгын хор бол одоо бол ёсцөн хоро гэж ядаг. Сайн үнцөлийн нэмэлт өөрчлөлтөөр бол бид нар үнцөлийн байгууллагыг сахилгын хорогоо гаргах ингээд шүүхин сахилгын хороо 9 гишүнтэй байна. Сүглийн сахилгын хорооны 4 гишүүн нь бол шүүгчдийн дундаас томилдог байна. Аа, 5 гишүүн нь бол бас улсын хурл төр томлгын сонсгол хэлцээд бас сонгожлуултал харгатдаг. Нэгжний шүүгчд хариуцлага тооцдог шүүгчийг сонгожлуулж авдаг тэр хоёр борц төр дөрвөн төр нь ерөнхийдөө хаолцдаг байсан. Ирэхээсээ татгалцаж ирсэн. Аа тоо ерөнхийлөгчлөл үнцэн хуулийн цэцэд өмн нь одоо гаргасан тэр хүсэлтийн буцааж авсанаар үнцэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн суурь үжил баримтлал одоо тууштай хэрэгжих боломж үрдэж гэнэ гэсэн үг. Тий, одоогийн ерөнхийлөгч Монгол Улсын ерөнхий сайдар ажиллаж байхдаа үнцөөлийн нэмэлт өөрчлөлтийг шүүхийн тухай хуулийг энэ холбогдох хуулиудын хэрэгцүүлэн шинжилүүлэх хийсэн. Нэг зүйн өнөөдөр ерөнхийлөгч болоод тангараг өргсөн ч гэсэн энэ байр суурьн дээр шүүхийн шинжилтийг явуулах байр суурьн дээр зогсчих нэгсний өнгөрсөн энэ 201 оны 2 сарын 8-ны өдөр зэцэд асуудал гаргасан даа энэ хөүлөд үйлчл цосцоод баг. Өнөөдөр шүүхийн ёсцоо хорооч шүүхи ерөнхий зөвлөлч бүрхлийнхаа өрөөнд ажиллахад хүндрэлтэй байна. Тэгэхээр төрд үүсээд байгаа шүүхийн байгууллагыд үүсээд байгаа энэ гацаа бас арилж байна гэж хэлж болно. Хэлж болно. За хоёрдох бид бүхний хүчл татж байгаа хүсэлт бол татгалцаж байгаа хүсэлт бол авиглалтаа тэмцэх газрын даргаыг өмнө нь ерөнхийлөгч санал болгоод улсын хурлаар 6 жилэр томилдог байсан. Mm -hmm. Одоо бол ерөнхий сайд санал болгоод 6 жилэр томилгоны сонсгол хэлэлцээд сонсголоор ороолаад 6 жилэр их хурлаар томилдог болж mm -hmm. байгаа. Инснээрээ бол өнөөдөр хүчин төгөлдөр байгаа үндсэн хуулийн 39-р 7-р 2-оор бол гемт хэрэгтэй тэмцэх гол субъект гемт хэрэгтэй тэмцэх түүнийг одоо хариуцах гол субъект бол засгийн газар аа. Манай Монгол Улсын Ерөнхийлөгч хөрөлдөх ерөнхийлөгчдөө бас яг ийм байр суурьтай байж ирсэн. Ерөнүүнөөд авлигатой цэвэрхэн ажил бол гимт хэрэгтэй цэвэрж хөн нэг бүр бүтэн хэсгээ. Тэгм учраас авлигатой цэвэрхэн газрын удирдлагыг ерөнхий сайд сонголгосноор их хурл томлох зүйтэй гэдэг байр суурьтай байсан. Энэ чухал өнгөрсөн оны 12 сард авлигатой цэвэрхэн хуйлд ийм өөрчлөлт орсон. А энийг өмнөх одоо бас ерөнхийлөгч үед цэц тандсан байсан. Тэгэхээр бид нээр энийг татчихаг. Энэ хүсэлтээс. Ингээд энэс энэ хүсэлтээс татгалцахаар ямар зүйл үүсэж ийнэхэр цааштай авлигтаа тэмцэх газар бол ерөнхий сайдын санал болгосноор их хурлаар томилдог томилгооны сонсголоор оруулаад их хурлаар томилдог энэ одоо механизм үйлчилж иклэн. Инснээр бол хууль хөшний байгууллагуудын шүүх байгууллагуудад ерөнхийлөгч институд ерөнхийлөгчийн оролцдог энэ орцоо эрс багасч байгаа. Mm -hmm. Нэгсний өөрийн бүрийн эрхийнхаа зарим одоо ирхүүдээс татгалзаж байна гэсэн. А ер нь одоо ерөнхийлөгчийн институцийн зүгээс үндсэн хуулийн цэцэд гаргасан хүсэлтээ боцаан татаж авж байсан тохиолдол өмнө байсан уу? Багаагүй. Ер нь бол өмнө нь бол ийм тохиолдол байгагүй анх удаага болж байгаа. А хуулийн 170-аас үл зөрчлөг үүсгэв. Зөрчлөг. А үндсэн хуулийн болон үндсэн хуулийн цэцэд маргаан шийдвэрлэх тухай хуулиудын холбогдох заалтын дагуу энийг гаргаж байгаа. А нөгөө талаас бол энийг хэрвээ бид нэр ийм үйлдэл хийхгүй орхохтол их үндсэн хуулийн зэцэн их суудлын хуралдаана болол энэ одоо шүүхийн ерөнхий зөвлөг бүрдүүлдэг авлигатай тэмцэх газрын даргыг томилдог энээрхүүд ерөнхийлөгчдө үлдэх боломж байсан өглөө би хэвлийн багураар хийж хаад багы 99 хувьтай юм боломж байсан гэхдээ ард түмнээ шинээр сонгогдсон ерөнхийлөгч энэ одоо ээрхүүдээсээ татгалзаж энэ бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд ч цааштай шүүхэн шийтглийн хүрээнд ч энэ байр суурь нь зөв юм а гэдэг дээр бид санал нэгдэж байна Тийм учраас нийгмилэгч ийм алхам юм өнөөдөр хийсэн. Инснээрээ бол Монгол улсын өсэ, Монгол улсад энэ 30 жил бид нар яригдсан шүүхийн шинтгэл, шүүх эрх мэдлийн хараат бус байдал шүүхийг шинчилнэ гэж одоо нэг нийгэм чудраг хэсгийг тогтоож, чудраг хэсгийг бэхжүүлнэ гэсэн чиглэлд хийгдэж байгаа томоохон алхам шинжилэл эхэлж байна гэж хэлж байна. А үргэлжлэгч хөв цаашид шүүх хөлөх мэдлийн хараат тус байдлыг хангах салбарын шинтгэлийг үргэлжлүүлөх хүрээнд ямар байр сууринаас хандна гэсэн чигтэй байна. Өөр тодорхой асуудлуудыг бодтоо саналуудыг гаргах уу? А ер нь бол үргэлжлэгч тангар хүрснийхээ дараа хууль шүүхийн байгууллагын удирдлагуудыг авж уулзаж энэ 10 сарын эхний хагасд бид нар Монгол улсын хэмжээнд байгаа шүүх, прокурор мөрдөх байгууллагууд хууль хяналтны байгууллагуудыг улсын нэгдсэн зөвлөгөөг нэг анх удаа хийх гэж байна. Аа энэ зөвлөгөөний үеэр бол ер нь шүүх эрх мэдлийг шинтгэх, аа шүүхэн шинжилгий явуулах, за прокурорын байгууллага, мөрдөх байгуул, гурван байгуулга ба ш тагнал цагдаа аа авлигалаа тэмцэх хэсэгсэн юм болон бусад одоо энэ хууль хяналтны байгууллагуудын шинтгэл хийх чиглэлэр бол энэ хурл дээр томоохон нөлөөлт тавьж байр сууриа илэрхийлнэ гэж үзэж байгаа. Аа ер нь бол бид нар энэ шүүхэн шинтгэлийг төрс ирчимжүүлж иж Монгол улсэд шударга нийгэм шударгаас тогтох а шударга ёсыг бэхжүүлэхэд ерөнхийд нь хилдэг нөгөө хүн засгэлдэг биш хууль шал засагэлт нийгмийг бий болгоход бол томоохон өөрчлөлт гарна гэж харж байгаа. Энд бол ямар томхон өөрчлөлтүүдийг цаашид хийх нь одоо зайлшгүй өнөөдөр анхаарах хэвээр асуудал үүсч байгаа гэж байна. Хид хідэн зүйлүүдийг судалж байна. Нэгдүгээрд энэ хамгийн түрүүнд бол бид нар энэ сүүлийн 8 сар хацаад байсан шүүхийн тухайн хууль энэ одоо цэцэн асуудал ингэ нэг талдаа гарснаар эн шүүхийн хууль хэрэгжиж эхэлнэ. Энэ шинэ шүүхийн хуулийн шинжилгээний харилцаа хэрэгжиж эхэлснээр Монголын шүүхт бол маш олон өөрчлөлтүүд байна. Тухайлбал тухайн шатны ерөнхий шүүхчиг шүүгчнөр дотроо зо томлцож байгаа. Гэх мэтлэн маш олон өөрчлөлт гарах. За шүүхийн ерөнхий зөвлөө шүүхийн сахилгын хороо гэдэг байгууллагууд бүрэн одоо их хурлаас болон шүүгчдийн тундаас томлцогдож байгаа. За энийг дагаад шүүхийн процессийн хуулиудад нэлээ олон өөрчлөлтүүд дараж орох хэв. За мөн одоо Зарим одоо бүтцсэн. Бүрэлдэхүүний хөвд бид нэр бас эргэж авж үүсэж шүүх байгууллагын тухай хууль, бусад хууль тогтоомжуудыг гаргах шаардлага байна. За нөгөө талдаа шүүгчдийн болон хууль хүчний байгууллагуудын прокурийн байгууллагын ёс зүйн асуудлыг өндөр түвшинд гаргаж тавих хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэр үсээ утгаараа ёс зүйн кодксуудыг бий болгоё. Одоо ингээд шүүгч нарын ёс бус үйлдлүүдийг ард түмэн нийгмээрээ шүүмжилж байна, тэмээ. Прохур хувьчны байгууллагуудаас гаргаж байгаа алдаатай зүйлүүд ард түмнийг олон шүүмжилж байна. Тэгэхээр энэ ёс зүйтэй холбоотой асуудлуудыг нэлээ гараад тавьж хариуцлага тооцтын механизм нь бий болгочих ёо гэж үздэг. За шүүхийн хараат бус байх нэг одоо хүчтэй зүйл бол шүүгчдийн одоо шүүхийн ажиллах метарологи базиг бэхжүүлэх, байшин орн суу байр сав, техник хэрэгсэл гих мэтлэг олон асуудлыг шийдвэрлэх бас шаарлалтад Энэ утгаараа шүүхийн нэгцэн байрнаас эхлүүлээд олон зүйлүүд энэ хугацаанд шийдвэрлэгддэг хэрэг гэж би таарж байгаа. За, хууль гүчний байгууллагуудын болсон хүчний чадварыг бэхжүүлэх асуудал чухал байна. Гэх мэтлэн энэ байгууллагуудын хоорондын ажлын уялдаа холбоог сайжруулах зайлшгүй шаардлагатай байна. Өнөөдөр нэг одоо арт төмний илт мэдж байгаа хэргийг эсвэл өрдөх байгууллагууд дээр олон жил сараар гаццдаг эсвэл прокурорын байгууллага дээр гаццдаг эсвэл шүүхэс буцаачдаг. За маш бол одоо иргэдэд шүүмжилдэг нэг зүйл бол хуйлыг дураараа хэргэлдэг. Хуйл тайлбарлалдаг процессыг алдаа гаргадаг. Гэх мэтлэн олон зүйлүүд бол манай шүүх хөлөвчний байгууллагын үүнд практикт гарч ирсэн. За энийгээ дагаад ерөнхийдөө бол шүүхийн нэр хүнд, шүүгчдийн нэр хүнд, хуульчны байгууллагын нэр хүнд артмны дундаас сул байна. Тэгм учраас энэ зөвхөн хуйлд захагдаг. Зөвхөн хуулийн засаглал үйлчлдэг ийм тогтолцоог бидээр бүрдүүлэх хэвээр байна. Энэ чухал хараа монгол улсын ерөнхийлөгч хэрэглэх бол энэ байр суурь дээр хатуу байж а зарим одоо томхон шинчилүүдэг энэ үзэл юм нэмэлт өөрчлөлтүүд хүрэнд ч өнөөдөр одоо хүчин төгөлдөр үйлчлэж байгаа шүүхэн тугаа хуулие хүрэнд ч хэрэгжүүлнэ гэж үзэж байгаа. А улсын зөвлөгөаны үеэр бол одоо ерөнхийлөгч тухайн байр сууриа тодорхой илэрхийлнэ гэсэн үг. Тий тэр үеэр бол маш тодорхой байр сууудыг илэрхийлэн тухаал бол дагнсан шүүхэн асуудлыг яригдчихваа. Аа тийм ээ зарим одоо энэ мөрдөх байгууллагуудыг шалах байгуулгын асуудал яригдчих байгаа. Маш олон зөвлөдүүд бол бид нэр цааштай хүний эрхийг дэдэлэх. Энэ шүүхэн шийдвэргүйцэлээс ихлүүлээ шүүх байгууллага, прокурорын байгууллага энэ мөрдөх ажилгаануудад эрүүдэн шууйддаг асуудлыг олон хүмүүс ярьж байна. Тэ мэ? Энийг бид н таслан зогсоох хэв хүний эрхийг энэ байгууллагууд дээр хэрхэн хангах юм бэ гэдэг асуулт байна. Гэхмэтчлэн маш олон зүйлүүдийг бид нар олон талаас нь мэрэгжлийн байгууллагын хүөөсдөг амтарч гаргаж олон төмөнд ер нь шүүхийн шинтгэл, шүүх эрх мэтгэлийн шинтгэлийн хүрээнд юу хийх вэ гэдэгт тодорхой болж байна. Аа, эрх зүйгчийн зүгээс тухайн шинжиллэлүүдийг хийх хүрээнд тодорхой хуулийн төслүүдийг санаачлах нь гэсэвгөө. Санаачлана. Ер нь бол шүүхийн байгууллаг, шүүхийн шинтгэлийн хүрээнд бол хууль тогтоомжууд их хурлдэр зарим хуйлууд явж байна. Гэтэл нэмж одоо зө шаарлахтай хууль тогтоомжуудыг бас санаачилж хуульчны байгууллагын мэрэгчлэн эрдэмтэн судлаачтаа хамт ийм байр суртаа байгаа. А өнөөдрийн энэ үндсэн хуулийн Монгол Улсын үндсэн хуулийн зэцэд гаргасан энэ хөсөлтүүдээс бүхэлтэн татгалзж байгаа зүйл бол шүүхний шинтгэлд орулж байгаа том хувь нэмрээ гэж харж байгаа. Манай судлаач эрдэмтэд ч ийм байр суртаа илэрхийлж эхэлж ха төрвийн тэрбууны хувьд ер нь одоо шүүх хууль хөчны байгуулгын салбарын шимтгэлийн хүрээнд за өмнө нь хэрэгжүүлж байсан одоо бодлого байр сууриа одоо үргэлжлүүлүүлэх гэдэг юм уу за зарим зүйн зас залруулах гэж тодорхой бодлого хэрэгжүүлэх хүрээнд ямар их мэдлийг эдлэх хэрэгжүүлэх боломж байна а ер нь одоо тодорхой их нүлээ оролцоо байна уу яг өнөөдрийг яг үндсэн хуулийн үндсэн хууль зааснаар бол шүүх эрх шүүх Эрх мэдлийн баталгаа бол өөрөөр хэлбэл ерөнхийлөгчийн байдаг л да. Mm -hmm. Тэр утгаараа бол ерөнхийлөгч шүүхчдийг томилдгоос эхлүүлээд бусад одоо харилцаг тооцстой шүүхтэй холбоотой олон одоо эрх мэдлүүд үйл нь дагау олгоцсон байга. Аа mm -hmm. гэхдээ яг судлаачдын төв шин за манай ард хэрэгдээний төв шин дэлтчдийн дөвшн дөвшн хүрээнд энэ үнцгийн үйл нэмэлт хөдөлгөлтийг ярьж байхад хамгийн их одоо өгүүлж хилжсэн зүйл бол шүүхийг тэр хуульч хүмүүсийн дундаас шүүгчийг томилхоос эхлүүлээд сонгон сонголтлуулж авахаас эхлүүлээд томилох, тэд нар хариуцлага тооцох шүүгчээс нь болиулах бүх процесс зөвхөн ерөнхийлөгч бүх томилгоог өөрөө хийгээд өөрөө шүүхийн ерөнхий зөвлөг байгууллаад өөрөө өсцөн хороог байгууллаад өөрөө тэр байгуулгуудаараа дамжуулж, тийм ээ, хүнээ сонгоод өөрөө томилоод эргэж өөрөө хариуцлага тооцоод ингэж яВДэг байсан. Яг болиулж байгаа гэсэн үг. Аа. Одоо бол шүүхийн ерөнхий зөвлөл нь бол 5 хүн нь шүүгч дундасаа томилдоод гараад байна. 5 хүн нь бол А томлогооны сонсгол сонсголоор өөртөө нээлттэй өрсөлдөд их хурлаа томлогдлоо гараад байна. Тэр 10 хүнтэй шүүхийн ерөнхий зөвлөлд хуралдаад энэ хүн бол энэ шүүгчээр ажиллаж болох юм байна гэдэг сонголт шилруултаа хийгээд аваад байна. Тэрний дагуу ерөнхийлэг зарлага гарна. Ерөнхийлэг зарлага гарна. Тэр шүүгч янз бүрийн ёлцсон алдаа янз бүрийн одоо асуудал гараад хариуц тооцох болвол сахилгын хороог бас үндсэн хуулийн шинэ нэмэлт өөрчлөлтөөр орсон тэр бүтэц ажиллаад тэрнийхээ дагуу 9 хүнтэйгээр саналгаан ороо шийдвэр гаргав тэр саналгаан ороо бүрддэгтэй ерөнхийлөгч оролцохгүй тавыг нь их хурл томлгойны сонцолор оруулад гаргаад гэрнэ 4-ыг нь шат шатны шүүгчнэр хурлаа хийж байгаа дундаас гаргаад гэрнэ ингээд 9 хүнтэй тэр бүрддэггүй ерөнхийлөгч оролцоогүй ерөнхийлөгч томлгойнд нь оролцоогүй сонгож шилжруулаагүй тэр бүрддэггүй эн шүүгчүүд ийм алдаа гаргасан байна. Хуулийн ийм алдаатай байна гэдэг гаргаад байна. Тэрний дагуу юу гэхэлж зарлиг гаргаад тэр шүүгч хариулах төвцөө явуулна. Өнөөдөр ийм одоо шүүхийн төгтөлцөрөө ийм одоо юуруу бид нэр орж ийх гэсэн үг. Өнөөдрийн энэ одоо хөслтөөс татгалцсанаар байна. А ер нь одоо шүүх хүчний байгуулгын хүрээнд шударга бусын одоо хонгил бий боллоо гэдэг байдлаар одоо нийгмийн төлөөлөлөөр шүмжилтэй ханддаг. Тэгэхээр энэ байдлыг өөрчлөхөд цаашдаа одоо ямар бодит боломж бий болох вэ? Ерөнхийлөгчийн өөрөөр оролцоо нөлөөл байж чадах уу? Тэгэхээр бидний одоо харж байгаагаар бол энэ шүүхийн тухай хууль, за саадлал та цэвэрх тухай хуульд орсон нэмэлт өөрчлөлт. За өнөөдрийн одоо энэ ерөнхийлөгчийн гаргаж байгаа Монгол Улсын үндсөлийн зэц дээр гацаа үдэл үүсэтэйсэн энэ асуудлыг зөгсөлж байгаа байдал за цааштай энэ шүүхийн хуулиудыг хэрэгжүүлээд явах хүрээнд шидваргуусын хонгол гэж нэрлэгддэг цөө одоо улс төрчдөө хамаарсан тийм хараат байдлаар шүүх байгууллага, хууль хүчний байгууллага ажилдаг энэ тогтолцоо нурж умнаа нурж умнаа тийм учраас энийг одоо хууль эрх зүйн хүрээнд зүв тогтцоог нь бий болохын төлөөл энэ асуудлыг хийж байгаа хийж байгаа за мэдээж энэ олон жил одоо бий болсон энэ хууль хүчний байгууллагуудын дотор байгаа за шүүх байгууллагуудын дотор байгаа прокурорын байгууллагын дотор байгаа энэ одоо алдаатай зүйлүүдийг зас сайжруулахын тулд эрх зүйн шинжилгэлүүдийг хийх хэв ство а нөгөө талаас зохион байгуулалт арга хэмжээнуудыг авч хэрэгжүүлэх хэв ство 3 дугаар тул миний хэлж байгаа сай а санхүү материалын баазыг дэмжих хэв ство тэн дэго боловсон хүчинүүдийн бас чадварчлуулах хэв ство за тэгээд эргээ сахилга хариуцлагыг дээшлүүлэх чиглэлд том арга хэмжээнуудыг цогц сим арга хэмжээнуудыг 4 5 чиглэлд авчиж шүүхийн шинжил тэнхүү утгаар би бол Тэгвэл өнөөдөр бол нэг 500 гарын шүүхч монголсын хэмжээнд ажиллаж байгаа. Эднэрээ ачааллыг аваад үзвэл аа эсвэл одоо шүүхийн гаргасан шийдвэрүүдийн хэрэгжилт аваад үзвэл жишээ нь Захиргааны хэргээ шүүхээр гарч байгаа шийдвэрүүдийн хэрэгжилт маш муу баг тийм ээ маш муу баг. За энэ мөрдөх байгуулгуудын дээр гарж байгаа ирүүлэн шүүлттэй холбоотой мөрдөх байгуулгуудын дээр гарж байгаа хэрэг дарагддаг, наймалддаг гэсэн маш олон шүүмжлүүлүүд байна шүү дээ. Энэ шүүмжлүүдээ бид нар энэ хууль өргцөн хүрээнд зохион байгуулалтын хүрээнд Хэрхэн одоо шийдвэрлэх вэ гэдэг асуудлыг энэ шүүхэн шинтгэлийн хүрээнд бүгдтэй хийгдэх зүйлүүд ээ. Тэм учраас Монгол улсын ерөнхийлөгчдөө энэ дээр маш хатуу байр суурь барьж хууль зөвхөн хууль засэлдаг. Зөвхөн хууль үйлчилдэг. Хуулийн хүрээнд энэ асуудлуудыг шийдвэрлэх ийм байр суурьтай а ергэлэгч томлөгдснээс хойш шүүхийн дээд байгууллагын гэдэг нь хууль хөцний байгуулгын өдрлөгт уулзсан уу ер нь тухайн салбарын хүрээнд ямар тодорхой бэрхшээл цаашдын сорилт гарч шийдэл байгаа тал руу тодорхой санал гаргаж байна уу тэг ер нь бол улсын ерөнхий прокурорын дээд шүүхийн ерөнхий шүүхэд эхлүүлээд монгол улсын ерөнхийлөгч тангыр хүрснийхаа дараа авж уулзаж за хууль хөцний байгуулгын өдрлөгөд ихсээ авж уулзаж санаа нэг сонссэн. Тэгм ч учраас энэ удаа улсын хэмжээний нэгэн зөвлөөнөө зохион байгуулах шийдвэр гарсан. Аа энэ байгууллагуудын бас удирдлагууд та уулзаж тулгараад байгаа бэрхшээл шийдвэрлэх арга замын талаар бас санал бодлыг нь сонссэн. Тэгэхээр миний дөрөвний ярьж байгаа хувь ирцүү хüren, зөвхөн байгуултын хüren, за сан хөрөнгөний хürenд, за энэ байгууллагуудын хоорондын хамтаажлагын хürenд тодорхой хийгдэх ажлуудын чиг хандлага бол гарч байна. Гарч байна. Тэгм ч учраас бид тээр ихний хэлхэн болгож Өнөөдрийн энэ үзүүлийн дэвтэрт гаргасан зэвэлүүдээ эхэлж байгаа. Ер нь бол шүүх, шодрог, нийгэм шодрог өсгий бэхжүүлэх, нийгэм шодрог өсгий тогтоход хамгийн жогол бай г бол шүүх байх болно. Тэгм учраас энэ шүүхт арт өвний ихээхэн сэргийх хэв. Инхэн тулд шүүх өөрө ёс зүйтэй хуйл зөвхөн хуйл зэрэгдэж ажилтг байх хэв. Тэгм учраас шүүхийн шинтгэлийн ажлууд бол эрчимтэй энэ 6 жилийн хугацаанд хийж бодит үр дүн гарна гэж бид хүлээж байна. А ер нь одоо шүүх хүчний байгууллагуудын хоорондын ажлын уялдаа холбоо одоо хангахдаг чадсан хэсэг талар асуудл өндөрлөж байна. Тим асуудлуудын хүрээнд бид нар бас холбогдох мэрэгжлийн одоо эрдэмтэн манай хуульчдыг бас орос ажлын хэсэг байгууллаад судалж үзчихэ. Тухайлбал одоо өнөөдөр хууль хүчний байгууллагуудын шин цагдаагийн авлигатай тэмцэх босоод энэ одоо хууль хүчний байгууллагуудын албан тушаалт хэрэг толгойд өнөөдөр авлигатай тэмцэх газртаар шалгаж улд нь бол усын прокурорын мөрдөн гэж байсан тийм ээ гихмичлийн энэ байгууллагуудыг бид хэрхэн зүг болгох вэ ямар тогтолцоо нь Монгол улсад хэрэгтэй вэ цаамирий бас хэлсэн жишээ нь бид төр гэрүүлэн дагсан шүүх гэдэг юм уу тодорхой асуудлуудаар загласан шүүх байгуулах асуудлуудыг асуудалж үзэж тань тэрвээ тийм дагсан шүүх гарахар бол тэрийг дагсан процессыг хөлууд харах хэвээр өнөөдөр бид нар жишээ захиргааны хэргээр дагсан шүүх байгуулагдсан тарганыг хууль шүх гээд байдаг тийм ээ тэрний процессыг хуульнаар гаргаад явдаг гэхдээ ч энэ холбогдох одоо мөржлийн хүмүүсийг нь авсан оруулсан ийм томоохон ажлын хэсгүүд гарна гэдэг хараад ер нь энэ шинжилгүүдийг хуулийн хүрээнд эрх зүйн хүрээнд яаж зүв хийхээ энэ Монгол улсын тогтцоонд яаж зүв тусглаа болох вэ гэдэг чиглэлээр бол судлааны ажлууд бас нэлээ хийгдэж байна за ажлын хэсгүүд байгууллагууд бас сурал зөвлөгөнүүдээ хийж байна бидрэ 10 сарын 15 дэй авцаа энэ хурлыг зөвхөн байгуулахар бэлтгэж байна За баярлаа. За хөтөлбөрийн зочны ярилцлагад Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дараагаас Одоватро оролцож за шүүхрийн шинтгэлийн талаар ерөнхийлөгчийн баримтлаж байгаа байр суурь болон бусад асуудлын талаар ярилцлаа. За хөтөлбөр үргэлжилж байна. За хөтөлбөрийн дараагийн тайлбарыг хүргэе. За боловсруулын салбарын хувьэрэгцэн шинтгэлийг хийх тухайн асуудал тодорхой өрөөнд яригдаж байгаа. За засгийн газрын хувьд одоо холбогдох хуулийн төслийг боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлсэн. Улсын хурлын хуулийн төслийг хэлцүүлгийг үргэлжлүүлсэн. За салбарын яамны одоо мэдээлэлс үзүүл манай улсын хувьд боловсруулын индекс нь хувьд 184 улс орноос 103 дугаард жагсаж байгаа. За харин 2018 онд гаргасан нийгмийн зүүүлэлтийн төвөр судалгаанаас үзвэл одоо 7-14 насны хүүхдийн унших чадвар 61% та. За ингийн аргын тоо бодох чадвар нь 51% таав байх гэсэн үзүүлэлтэд байгаа юм. За салбарын амны санал дүгнэлтэс үзвэл ер нь одоо боловсруулын чанар үрдүнд чиглсэн одоо их хэмжээний шинжилгээ хийх хэрэгс тоо гэдэг одоо байр сууринаас хандж байна. За боловсруулын салбарын багц хуйлуудыг одоо шинчлэх найруулах шаардлагатай гэж үзэж байгаа. За боловсруулын одоо ерөнхий хуулийн төслийн үйл баримтлалаас үзвэл хэд хэдэн чиглэлийн суур зохицуултуудыг хийх тухайн асуудал хөндөгдөж байгаа. Тугайлуулал боловсруулын хөгжлийн одоо ололсын чиг хандлага улс орны хөгжлийн бодлого төлөвлөлттэй одоо хууль эрх зүйн орчиноо нийцүүлэх шаардлагатай гэж үзэж байна. За боловсролын зорилгоо ирэв гэж авч үзэхэд ер нь одоо хүний насан туршдаа одоо суралцах боломжийг бөрдүүлэх хэлбрүүдийн тодорхой болгох, амьдрах орчиноосо суралцах нөхцөлийг бөрдүүлэх шаардлагатай. Уун чиглэлсэн Хойд өрчнөө орчныг одоо бөрдүүлэх шаардлагатай гэдэг үүднээс салбарын амынх нь хандж байгаа. За бас технологийн дэвшлийг ашиглаж одоо боловсрол эзэмших, арга хэлбэрийг уян хатан болох шаардлагатай юм аа. За бас сургалтын хөтөлбөрийн заалгамж одоо холбоог хаангах, тогтвортой байх одоо нөхцөлийг бөрдүүлэх хэрэгтэй гэдэг тухайн асуудал яригдчихэв. За заавал эзэмших боловсролыг 12 жилийн одоо тогтолцоотой байх одоо зохицуултыг боловсруунг болох шаардлагатай. Үндсэн гадаад тэл оо англи хэл байх зохицуулттыг хийх хэрэгтэй гэдэг тухайн асуудлыг ч үндэж байна. За бас үнэлгээний тогтолцоог сайжруулах, багш бэлтгэх, мэрэгжил дээшлүүлэх оо сургалтын тухайн асуудлуудыг эрхцэн хүрээнд илүү оо боловсруунг болгож авч үзэх тухай хүндэж байна. За багшийн мэрэгжил оо ажиллах нөхцөл хөдөлмөрийн үнлэмжтэй холбоотой асуудлууд бас анхаарал татаж байна. За салбарын яамны оо боловсруулсан хуулийн төслийг хурэнтж та яригдж байгаа. За сургуулийн хев шинж бүтц байршлыг оновчтой болгох, боловсруулын санхүүжилтийн тогтолцоог боловсруунгүй болгох тухайн асуудлуудыг хүндж байна. За тухайлбал сургуулиудын санхүүжилтийн их үүсвэрийн шин хэлбэрийг бий болгох хствоо гэж одоо яамныхан санал болгосон засгийн газрын боловсруулсан төсэлтчтой холбогдох заалтууд туссан байна. За одоогөр үрдүнд суйрилсан одоо санхүүжилтийн тогтолцоог бий болгох хствоо гэдэг сандыг гаргаж байна. За суур болон одоо хувьсах зардлын санхүүжилт одоо үйлчилж байгаа. За энэ хэлбэрийг одоо цаашид өргөтгөх хэрэгтэй юм аа гэдэг үднээс одоо Яамдийн хандаж байна. За ихтэй сургуулиудын статусын хувьд бас эргэж авч үзээ гэдэг үднээс салбарын Яамны хан байр сура илэрхийлж байгаа. За хувийн сургуулиудын хувьд бол одоо төрийн бус байгуулгын статустай ажилдаг, сургалтын өндөр төлбөртөө ашигт төлөө ажилдж байгаа. За албан татвар төлдөггүй за цаашдаа энэ байдлыг одоо өөрчилж корпорацийн зохион байгуулалтанд оруулах хэвээр. Яг нь харилцааг нь компанийн хуйлаар зохицуулах шаардлагатай юм гэдэг үүднээс одоо хол үүдх юм хандаж одоо хуулийн төслийг боловсруулсан. За нийгмийн зарим төлөөллийн хөвдөч бассаа хилцүүлгүүд өрнүүлж байгаа байр сууриа илэрхийлж байна. Яг нь одоо боловсрал бол одоо ядуурлыг одоо шийдвэрлэх, бууруулах гол үндэс байх хэвээр байна. Монгол хүний дэлхийд өрсөлдөх чадвартай байх бүх нийтийн үйлс болох хэвээр байна гэдэг үүднээс одоо боловсруулын салбарт ач холбогдол одоо их хэрэгтэй гэж одоо талууд үзеж, хол өгдох та хуулийн төслийн хилцүүлгийн хүрээнд бас байр сууриа илэрхийлээд байгаа. За улсын хурлын өдөрлөгийн мэд갯сээр бол боловсруулын тухай хуулийн төслийн талаар одоо нийгмийн тодорхой хүрээнд хилцүүлгүүдэй өрнүүлээ. За улсын хурлын намрын чуулганы хугацаанд олон талын байр суурийг сонсөн, нийгмийн хилцүүлгүүдэд очил бүлдэлгийг иксэн чиглэлтэй байна. За 2022 оны одоо хаврын чуулга нараар хуулийг эцэлэн батлах боломжтой юм а гэж одоо улсын хурлын өдөрлөг мэдгдээд байгаа юм а. За хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаар мэдээ хөргийа. Монголын усны олон нийтийн телевизэн ийм олон мэдээ сувагт тань тайлбар хөтөлбөрөөр хүрглэе үзэгч та бүхэнд баярлаа